Чиний нэгний өвлөөс маш олон хүмүүс ингээ уул хатан дээр гарч те. Одоо нар салхитайгаа ингээ харилцаж өөр ингээ чиний нэгний өвлөөний нартайгаа одоо амьдралынхаа тухайн жил ингээ холбож ярьдаг. Тэ энэний бас утга учир бэлэгдэл нь юу ямар байд юм лоо? Алтай 13 ориглыг тахдаг нэг тийм ёс бас байна. Тэ шиг манай баруун нотхруу те. Тэгэхээр тэрийг төлөөлөөд манайхан болох гол дээ эндэр гэж ярьдаг. Эндэрт гарна гэж. Тэр эндэрт гарч тэр 13 оргилын лос авдгоод одоо байгаль ихтлэхэд ер нь монголчууд бол гол дээ бэлгэтлийн тал руугаа юмд их ханддаг. Хүн өөрөө гэр бүлтэй болж аав ээж тэгээ дараа үр хөөхэд гээд өндөр бүл үүсээд өнөөдөр цагаан сараа тэмдэглэждэг шиг хөгжин бас бүлийг үүсгэдэг. Өөр юм гэсэн бүл байж хөг ихшгэрөө бас өөрөөс тэгэхээр тутаг гүзээч хийж нэг л том цөм дүрслийг үүсгэж яадаг талтай. Тийм учраас Алтай ятаг ганцаараа 2014 онд дүрссэн бол өнөөдөр Буган ятагтайгаа нийлээд ямар та 6, 8, 14 их шиг хам их шигээ хавд сайхан дүрсдэг болсон цаашдаа дахиад хөгжих өргөн боломжууд зөндөө би. Нөө айл гэрийн бас нөө жавар үргэн гэж ярьдаг те. Энэ ёс уламжлалын талаар бас та хоёр хуваалцвал шинжлэх ухааны хөгжмөр дамжсан Төв авианы давтамж агаард тархаад булан тоход байгаа олон сараар огт хөдлөөгүй агаар тэр агаар өөрөнгөсөн тогтмол байдал байгаад байх юм бол дотоод энерги бүтц нь өөрчлөгдсөд мөн энерги бүрэлдэхүүн бий болчихдог гэсэн үг. Тэрийг хөгжмийн их шиг сүп болгонд нь нэвчл бүгд хөдлөгдөг. Тийм учраас агаар сэлгэж агарын энерги сайжралдаг учраас жавар үргэнэ гэж яриад байгаа. За шиний нэгэн гэдэг сайхан уран бүтээлэг бас үлгэд авсан байсан. Энэ түүхийг бас хуваалцаач. Аха их сайхан өнөөдөр чи шиний нэгэн шүү дээ. Тэ шиний нэгэн гэж ер нь бүтээлтэй би болоё ч гэж ер нь яг нэрийг бол бодоагүй. Гэхдээ энэ найр одоо зохиолыг хийсэн хүмүүс маань одоо Никтон хамтлагийн Бачка ах маань энэ бүтээлийг хийсэн. Тэгээ хамгийн анхны одоо сонсогчт нь танаас энэ нэг телевизийн өглөө хөтөлбөрийн шиний нэгний өглөө хөтөлбөрийг үзэж байгаа үзэгч төмөн байна гэдэг бол бас гайхалтай хамтлаа гоё хуваалцах гоё юм байна. Ийм гоё мөчийг бас үзэгч олонтойгоо хуваалцах гэдэг тун их таатай байна.